За баярлалаа. За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч юм бас одоо хориг бол орж ирж байна. За тэр дундаа улсын хурлаас сая өнгөрсөн 7 хоногт бүтэхний бас баталсан хууль тогтоолууд дээр бүхэлд нь бол хориг тавьж байна. За зарчмын хувьд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг одоо би бас хуулийнхаа хувьд талархан хүлээж авч байгаа. Манай улсын хурлын гишүүч гэсэн асуудал дээр бол бас бүгдөө дэмжиж хүлээж авч одоо хүлээ авна гэхдээ бас би итгэлтэй байна. За энд гол үндсэндээ яг энэ асуудлыг гаргаж ирж тавьсан гол үндсэн суурь асуудал маань бол үндсэндээ бид бүхэн энэ улс орны эдийн засгийг энэ төсвөөс бол салгаж ойлгох боломж олцсоо байхгүй. Тухайн дээр төсвийн бодлого хэр байна? Түүнийх нь тусгал нь бол дараа жилийнхаа улсынхаа эдийн засаг дээр ард иргэдийн амжиргаа орлого дээр тусглаа олддог, нөлөөлдөг ийм зүйл байгаа. Хэрвээ төсвийн бодлого буруу явах юм бол үндсэндээ улс орны эдийн засаг дээр тэр хэмжээний буруу нөлөөлөл тусгал бол гарнаа л гэсэн ийм зүйл байгаа. Тэгэхээр бид төхний хувьд гол анхаарах асуудал маань бол энэ эдийн засгийн доктортой байдал, ард иргэдийн амжиргаа орлогыг нэрхэн хамгаалах. Эргээд цаашид магадгүй яг үндсэндээ энэ Монгол улсын ерөнхийлөгчийн хориг дээр тавигдсан байгаагаа гадаад нөхцөл байдал өөрөө эрсдэлтэй байгаа цаг үе дээр бид төхөн Монгол улсын хэмжээнд өсвийн болон мөнгөнийхөө бодлого дээр өөрсдөө бид төхөн нөөцөө бүрдүүлэх хөрөнгөлтлөө бий болгох ийм зайлшгүй бодит шаардлага бол байна л гэдэг асуудал байна. Энэ хэмжээгээр бид нар цаашид энэ макро эдийн засгийг хамгаалах, тэр дундаа ард иргэдийн авж байгаа цалин хөлс нь эргэжчил амьдралдаа хүргэдэг байх, бид бүхний нэмж байгаа энд итгэр тэтгэмжийн нэмэгдлүүд нь илүү бодиттойгоор тусах, бодит орлогыг хамгаалах ийм нөхцөл байдал бол үүснэ гэж бол бас харж байгаа. Ерөнхийдөө бол энэ дээр угаасаа тодорхой чиглэлүүдийг бол өгсөн байгаа. Үрэшгтэй байлгах, хэмнэлтэй байлгах, алдагдлгүй төсвийг батлах гэдэг асуудал гэж байгаа. Үүгээр бол нэгдэлтэй бол нэг суурь зарчмын том босхийг бол гаргаж ирж тавьж байгаа гэж харж байгаа. Хамгийн доод босго бол үндсэндээ алдагдлгүй буюу 1.9 их найдар бол доотлно. Төсвийн одоо зардлыг бууруулах энэ зарчмын асуудлыг бол тавьж байна. Энийг бол талархан дэмжиж хүлээж авч байгаа. Ингэж бид нар цаашдаа бол энэ нэг инфляцийг хязгаарлах, эргээд одоо юу гэдгийг бараа бүтээгдэхүүн нийлүүлэлтийг ч гэсэн хязгаарлах боломж олт бол бүрднэ гэж бол бас харж байгаа. За одоо улсын хурл бол үндсэндээ одоо бид хүн энэ асуудал дээр хариуцлага тандах хэрэгтэй. Ажлын хэсэг мэдээж энэ л гарч ажиллах байх. Бид хүн дараа дараагийн жилүүд дээр бол бас зөв жишгийг тогтоох, зөв хандлагыг бүрдүүлэх нэг юм төсвийг бол одоо улсын их хурлын удаагийн 2025 оны төсөв дээр бол батлах юм түүхэн хариуцлага бол ногдож байна. Ногдож байна. За хоёр дахь асуудал бол үндсэндээ одоо бид нар энэ 2025 оны төсвийн дараагаас, энэ хоригийн дараагаас, энэ 25 оны төсвийг залруулсны дараагаас одоо яах юм бэ гэдэг асуудал байна. Тэгэхээр би бол хувийн хүднээс бодож байгаа зүйл бол дараа дараагийн парламент төр, дараа дараагийн жилийн төсвүүд төр бол ийм алдаанууд битгий гараасаа. Бид өхний сая энэ жилийн төсвөөс авсан том сургамжийг бид нар залруулах боломж олцоолгож ашигласаа гэж хараад байгаа. Энэ өөрөө юу юм бэ гэж авч үзэхээр бол өнгөрсөн энэ оны 8 сард төсвийн тодтоглоор доктортой үеийн тухайн хуулийн дээрээс авсан нэг залт байгаа. Энийг бид буцаа сэргээх ёстой. Би хувийнхаа үднээс бол ирэх ондоо багтаажуулах хуулийн эслэлийг бол өргөн барья гэж бодож байгаа. Энэ залтыг буцааж сэргээх. Энэ өөрөө юу юм бэ гэж авч үзэхээр үндсэндээ Монгол улс бол угаасаа уулуурхан салбраас бүрэн хамааралтай болсоор нэг салбраас бүрэн хамааралтай. Тэр дундаа нэг бүтээгдэхүүнээс хамааралтай. Тэгээ бид өхний хувьд энэ уулуурхан гинти орлогоос савлгаанаас эдийн засгийг хамгаалсан байсан нэг залт бол угаасаа доктортой хуулийн тухайн хуулийн 6-1/3 залт байгаа. 1/3 залт. Өмнөх жилийнхэн зарлагын өсөлтөөс бид нар уулуурхахын бус одоо югдээ салбарын өсөлтөөр жигэнжиж дараагийнхын жилийн зардлын өсөлтийг дэмдэг байя. Уулуурхан гинти орлогоос бол хамгаалдаг бай гэсэн залт байсан. Энэ бол нэг талдаа Монгол улсын төсвийн бодлогын хамгаалт байсан. Энэ бол бид өхний уулуурхан эстэс хамгаалах гол залт байсан. Энийг бол одоо бид нар бол хийх ёстой гэж бол харж байгаа. Хувийнхаа үднээс бол хөлийн өслөг. За сайн буянгийн амар сайхан шатар сайд асуулт асууж.